Нааднараа сайн байцгаана уу? Одоо нэг халуун чимээ бол ийм дээр талаас бол одоо бас энэ дотрын хүмүүсийн ингээд чимээгээр бол сайхан чимээ ирсэн. Тэнгис радио болт дээрээс шинэ цаан чимээ дотор бол энэ Шижинпиний гард бол нэгэнтээ өргөдлийн бичиг бол ортлоо гэж хэлж байна. Одоо бол Шижинпин бол одоо хоёр талуудаа аль талын яа ингээд их тэг голтон зогсож байна. Бидэн монголчууд хүм босгомдож өөрийнхөө үйл баримтаа одоо сая жинхэнэ баримтлах хэрэгтэй. Бид бүгдөө хүүхдэн бүтээвгүй ялбаа адалтанд тэр ажилтаач амьдрын адлахгүй амьдрын хамаа байхгүй шүү дээ, тийм үү? Тэгээд бид нь одоо үдэл бохолтой ингээд бариад байж ивэл бид нь лав ялт олно гэдэг чинь бол бүр батлагтай хэвлэл болжээ. Тэнгис радио болт дээрээс нэг юу байхгүй. Нэг шивэн бодоо байхгүй, ямар юм яа байхгүй. Тэгэхгүй үед бол энэ бол бидний бол ялт бол ирнэ гэсэн бол бүр батлагтай. Энэ бол баттай тэгээд манай Монгол хүмүүс бүгдөө зориг шуудаж за бидэнд бүр бат жогсолтой хаатжийнхан жогсоорой гэж. За холбоо болгонд сайхан яраарэ бидэнд бүгдөө нэг л сэтгэлтэй байцгаая. Одоо энд байж байгаа нэг үлэг уусууд бол одоо үхнэрээ өхөр пугаан тавина гэдэг одоо бүх талаар ээлгэж зочоод чамаа дийлэхгүй байдалд ортор буцаж өөрөө хүний зохиносон чулуугаар өөрийн хөлөө зохиох учир бүр гарч ирнэ. Энэ бол баттай ч юм уу би өөрөө шууд сая надад хүн хэлж өгсөн. Одоо бол юм дагсар бол энэ ч юм уу нэгэнтээ Шижинпиний гард ороо ичиж байна. Одоо энэ хүн бол хоёр талыг харж байна. Аль тал нь дийлнүүл гэдгийг үзэж байна. Одоо бидний баримтлал дийлвэл бидний дийлнэ гэсэн үг одоо. Бидэн бүгдөө нэгдэлтэй бүгдөө сайхан хүүхдэд сургуульд өгөхгүй сайхан ингэж тэмцээвэл бидний өмнө дээр талд гүйж байгаа усууд бол улам зоригтой мөртөө улам бат гүйнэ. Тэгэхгүй бол ялт олох нь лавтай бидэн. Сайхан халуун цэмэгийг сайхан бичиж дийлдэх хүн сайхан бичээд ингээд сайхан холбоо болгонд дамжуулаад өгөөхөө. Би бол одоо бусдын догтлж сайхан ярьж чадсангүй болсон.